Оройн хөрөнгө үзэгчдийн MB Sinus мэдээллийн хөтөлбөрийн 2013 оны хамгийн сүүлийн мэдээг та бүхэндээ хүргэх гэж байна. Замын цагдаа тасгаас жолооч нарт бэлэг гардууллаа. Залиутыг худалдаалах болон худалдан авахыг хориглжээ. Нэгдсэн эмнэлгийн яардаа түргэн тусламжийн төвд мэдээлэл үнэн зөв үхийг анхааруулж байна. Шилдэг шилдэг шалгаруулах алтнууд ёслол арга хэмжээ боллоо. Тобу гүрв шинэ жилийн амжилтаар дүүр нүхтлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Өнөөдөр замын цагдаагийн тасгаас замын хөдөлгөөнд соёлтой оролцсон дөрвөн баримтласан жолооч нарт бэлэг гардууллаа. Угаар хэмжээ жил бүр уламжлалт болгон зохион байгуулагддаг юм байна. Замын цагдаагаас 5 дахь жилдээ замын хөдөлгөөнд дөрвөн баримтлын соёлтой оролцсон жолооч нарт бэлэг гардуулах үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ үйл ажиллагаа нь жолооч нарын замын хөдөлгөөнд оролцох идэвхийг сайжруулах, урамшуулах зорилготой юм байна. Яг эргэж жолооч нартай хамтлаас сэтгэлгээ хэлнэ үү? За. Дуусна. За, улаан гомийнхаа нийт ард иргэдээ шинэ оноо сайхан ухтараа гэж хэлмээр байна. За, жолооч нартай хамтлаж замын хөдөлгөөнийхөө дүрмээ баримтлаж соёлтой оролцороо гэж хэлэх байна. Энэ гал бүрэн авт сервисийн хамт олонны зугаас энэ үйлдвэрлэгч машины авчраар бас цагийн зүрх сүлж байна. За, баярлалаа. Шинэ ондоо сайхан баярлалаа. Гэтэл бүгд одоо биш энэ зүгэл одоо дөрван зөв бариад явцгаач соёлтой үйлчилцгээд хэлээ да. Машин онд сайхан шин дараа сайхан баярлараа үйл хэлээ да. За, жолооч очроод хандаас өнөөдөр ингээд замын хөдөлгөөнийхөө хөдөлгөөнийг баримтлаж хөдөлгөөнд соёлтой оролцож байгаа нь талархал илэрхийлээ. Замын цагдаагийн дасг бол гал бүр нь авт цэлгүү худалдааны төвөөс энэ бэлэг шинэ жилийн бэлэг дүрслэнүүдээр урамшуулж байна. Та за ингээд бэлэг хүлээж авна уу үгүй юу гэсэн. За ах нь баяртай байна. Бэлэг авсанд яаж жолооч нар танд нь болгоомжтой заага барьж бисөө өсөж яваарал гэж хэлээ да. За ингээд өнөөдөр бас манай замын цагдаагийн тасгаас жил болгоно улам жил болгоно явагддаг бас нэг замын хөдөлгөөнд үйлдвэрлэж баримтлах хамгаалалт хүсээ өсч хөдөлгөөнд оролцсон жолооч нартаа бас бэлэг дүрслэлийн зүйл гардуулдаг байгаа. Жолооч таныг өнөөдөр бүсээ өсч хөдөлгөөнд оролцож нүнхийн чанар компани билүүгаар таныг бас урамшуулж байна. Иргэд жолооч нартаа хамтдаа сэтгэлгээ хөөрөл. За баярлалаа. Та бүхэн чинь ажлын өндөр амжилт хүсье. Тэ шинэ онд өндрөө өндөр ажлын өндөр амжилт хүсээрэй. Хэдэн жил жолоо орж байгаа? 4-5 жил олж байна. Жолооч нартай хамт Оо яг жолооч нар нэг бас гайгүй шүү дээ. Ярцсан гайгүй болцсон нэг. Замын хөдөлгөөнд идэвхтэй оролцороо л хичлээ. Бүгдэнд нь шинэ оны мэнд төргий. За, юуны өмнө иргэд жолооч нартаа удахгүйгээр 2014 оны шинэ оны баярын мэнд төргий. Өнөөдөр ингээд замын цагдаагийн таск болно. Орон нутгийн MBC Сама телевизтэй хамтраад мөнгөний чанар компани гал бүрэн авт сервис хөдөлмөрийн шим хоршооны хамтран замын хөдөлгөөнд хамгаалалт хүсээ өсөлж хөдөлгөөнд соёлтой оролцож байгаа жолооч нартаа жил болгоно бэлэг ардулдаг байгаа. Тэрний нэг харагч юм байна. Одоо ингээд явагдаж байна. Ингээд иргэд жолооч нартаа хэлэхэд хөдөлгөөндөө соёлтой оролцож баяраа өөр амьсгалаа сайхан өмнө согтууруулах үндэнэ зүйл хэрэгсэлтэй тээвэр хэрэгж жолоотхгүй сайхан баярлахыг замын цагдаагийн таск болон цагдаагийн газрын бие бүрэлдэхүүний өмнөөс уриалж байна. Шинэ жилийн баяртай холбогдуулан цагдаагийн газар 12-р сарын 27-ноос 1-р сарын 2-ны хүртэл өндөржүүлсэн бэлэн байдал шилжин ажиллаж эхэлсэн бөгөөд арх согтууруулах үндэ хэтрүүлэн хэрэглэхгүй байх замын хөдөлгөөнд оролцохдоо дөрмө баримтлах шаардлагатайг нийт жолооч нартаа анхааруллаа. Шинэ жилийн баярын арга хэмжээнд өргөн хэрэглэгдэх протеогны хэрэгсэл буюу салиутыг тусгай зөвшөөрөл бүхий байгууллагаас худалдан авч эрх бүхий мэрэгчний туслалтаагаар ашиглах шаардлагатайг нийт иргэдэд аймгийн онцгой байдлыг хэлцээс анхаарууллаа. Шинэ жилийн баярын үйл ажиллагаанд өргөн хэрэглэгдэх зүйлийн нэг бол салиут байдаг. 2010-2012 онуудад Монгол улсын хэмжээнд шинэ жилийн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх үеэр иргэд чанарын шаардлага хангахгүй протеогник хэрэгсэл буюу салиутыг буруу ашигласны улмаас 50 гаруй хүн бэртэж тахирдуутаа болсон харамсалтай тохиолдол байдаг. Тиймээс шаардлага хангахгүй протеогник хэрэгслийг хэрэглэхгүй байх мөн иргэд гэр орондоо бенгалын галыг хэлбэр шатах материалынд ойрцоо цацруулахгүй байх шаардлагатай юм байна. За өнөөдрийн байдлаар манай аймгийн нийт нутгаар 1-21 см болоо сасан бүрхүүлтэй байна.
За нийт нутгаараа нэг агаартаа бол 31 хэм. За хөрсөндөө одоо 35 хэми хүүтэнтэй ийм хонж байна. 2014 оны цаг агаарын ерөнхий төлөв бол нэг сарын цаг агаарын ерөнхий төлөв гарсан. Энэ нөхцөл байдал бас хүүтний эрч чангарах за мөн салхитай шуурхтай байх одоо ийм одоо төлөв гарсан. Тийм учраас одоо ялангуяа энэ баяр амралтын өдрүүдэд манай иргэд хот хооронд болон хөдөө орон зорчихдоо бас цаг агаарынхын нөхцөл байдлыг судалж ингэж одоо бас аюулгүй байдлаа хангаж явах шаардлагатай байна. Олон жилийн дунджаас энэ манай томоохон гол морины одоо мөсчлтийн зузаан бол 30-40 см бол нэмгэн байна гэсэн одоо ийм мэдээлэл өгсөн. Тийм учраас баталгаатай зам маршрутаар одоо зорчих шаардлагатай гэсэн юм зөвлөж өгч байна. За дараагийн дугаарт энэ бас баярын үеэр энэ пиротехник уу салютыг хэрэглэх хэрэглээ бол их нэмэгддэг. Бид нар жилээс жилд одоо 2012-12 оны үед Монгол улсын хэмжээнд энэ баярыг тэмдэглэж явах үедээ чанарын шаардлага хангахгүй пиротехник салютыг одоо хэрэгжснээс үүдэлтэй 50 гаруй хүн одоо бэртэж гэмтэж одоо тахир дутуу болсон гэсэн юм мэдээлэл байгаа. Ийм учраас манай иргэд маань энэ баярын үеэр одоо ийм шаардлага хангахгүй ийм одоо салют пиротехникийг одоо хэрэглэхгүй байхыг зөвлөж байна. Ялангуяа гэр орондоо одоо бенгалын галыг одоо хэрэгэлдэг. Энийг одоо хэрэгэлсэн үедээ одоо хэлбэр авалцах юм шатамхай материалд одоо өрөхгүй байх ийм тал юм саялгүй байдлыг хангаж ажиллахыг одоо зөвлөж байна. Мөн галын үйлгүй байдлыг одоо маш сайн хангах хэрэгтэй. Ялангуяа одоо баяр амралтаар одоо хүүхдүүдээ гэр орондоо цоожлоо тийм ээ эцгүй орхидаг ийм асуудлууд бол гардаг. Тийм учраас хүүхдээ ялангуяа одоо харж хандах хүнтэй үлдээж бас аюулгүй байдлаа хангаж ингээ шинэ жилээ сайхан тэмдэглээрэй гэдэг одоо хүсэж байна. Хэрнээ төгсгөлдөө хэлэхэд бол таны одоо аюулгүй байдал таны гарт байгаа шүү гэдгийг бас зөвлөж хэлхийг хүсэж байна. Ингээд нийт улаан гомчуудаа шинэ жилээ сайхан тэмдэглээрэй. Шинэ онд ажил хөдөлмөрийн өндөр амжилт ийг хүсэж байна. Үүнээс гадуун байгууллагууд дээр болон гэр орон сууцнд чимэглэж залсан сүлдмүүд нь чимэглэлийн гэрэл цахилгаан утасны холболтыг зөвхөөх, галын аюулгүй байдал анхаарах шаардлагатайг аймгийн онцгой байдлын хилцээс иргэддээ анхааруулсан юм а. Шинэ жилийн баярын өдрүүдээр нэгдсэн мэлгийн яалтаа түргэн тусламжийн төвийн ачаал ихсдэг тул иргэд өвчлөлийн талаарх дуудлага мэдээлэл үнэн зөв өгөх болон баг зэргийн хүлээгдэл үүсэх тул хүлээстэй хандах шаардлагатайг хэллээ. Нэгдсэн мэлгийн яалтаа түргэн тусламжийн төв ойрын өдрүүд ачаал ихтэй ажиллаж байгаа ч учир нь шинэ жилийн баяртай холбоотой иргэдийн өвчлөл нэмэгдсэн байна. Тухайлбал сүүлийн саруудад даралт ихсэх болон үгээр бэртэл гэмтлийн тоо өссөн байна. Одоо бол ерөнхийдөө дуудлага ихсэж байна. Нийт дуудлагын ихэнх дуудлагын хүүхэд өвлийн үлрэл эхэлж нүүр төлөө төрсөндөө холбоотой үг харцсан. Мөн артерийн даралт ихсэлт, мөн баяр ёслол одоо ойртож байгаа шинэ он гарч байгаа учраас энэтэй холбоотой одоо архи хэтрүүлэн гэрэлснээс болоод таталт өгөх юм уу эсвэл даралт ихсэх, зүрх өвдөх гэсэн дуудлагууд ихсэж байгаа. Мөн хоолны хордлого, тэгээд осл гэмтлийн дуудлагын ихэнх хувийг эзэлж байна. Одоо ер нь бас баяр ёслолтой холбоотойгоор иргэдэд анхааруулж хэлэх зүйлээ. За иргэдэд хандаад тиймээс ард иргэдэд хандаж баяр ёслолоор идэж уух одоо хүнсээ баталгаатай чанартай муудаг хүнсний зүйл одоо сонгосоо өмнө архи тасаа тааруулна хэрэглээсэй гэж хүсье. Мөн баяр ёслолын үед одоо дуудлага ихсдэг учраас хүлээлт өсөж болжгүй байдаг тул одоо ард иргэдэд хандаж хэлэхэд энэ бүхэнд хүлээстэй хандаж үнэн зөв мэдээлэл өгөөсэй гэж хүсэх байна. Ингээд нийт одоо үзэгчдэд шинэ оны мэд хүргэе. Та бүхэн шинэ онд амжилт төтөлөөр дүүрнэ. Ухтараа гэж хүсэерээ. Баяр ёслолын үеэр яралтай түргэн тусламжийн төвд хандах иргэдийн тоо нэмэгддэг бөгөөд ачаал нэгсдэг. Тиймээс хүлээгдэл үүсэх магадaltaй тул иргэд хүлээстэй хандаж өвчний талаарх мэдээлэл үнэн зөв өгөх шаардлагатай ч мөн хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүн дэх хяналт тавих, арх согтууруулах ундааг тохируулан хэрэглэх хэрэгтэй байна. Өчигдөр аймгийн спортын салбарын шилдэгин шилдэг шалгаруулах алтан од ёслын арга хэмжээ зохион байгуулагдлаа. Энэ арга хэмжээ аймгийн хэмжээнд 6 дахь хөшөлтөд зохион байгуулагдаж байгаа юм байна. Аймгийн спортын салбарын шилдэгин шилдэг шалруулах алтан од ёслын арга хэмжээ зохион байгуулагдаж, улс орондоо алдар цолоо мандуулан гавья байгуулсан шилдэгүүдэд тодруллаа. Сэтгэлээ хаалцахгүй юу? За баярлалаа. Та нөхөдөө шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлж байна.
За бид нэр 2013 онд спортын бас өндөр амжилтаар манай тамирчид өгсөн. Улсын аварга шалгуулах тэмцээнд та 3 дугаар байранд орж гонгэ атлетикийн спортоор 3 дугаар байранд орж 3 алтын медаль, 2000 медаль, 6 гүрд медаль багаараа улсад 3 дугаар байранд орсон. Одоо ирэх онд бол бид нэр Аз Тэвэн аврагтаа Японд болно. Энэ одоо баг бүрдэлхүүнээрээ минь Японыг одоо зорих улсын аварга багаараа гэх ийм зорилттой бид нэр бэлтгэл сургалтаа хийж байгаа. Аль хэдийн бэлтгэлдээ гарсан байгаа гэж тэгэцгэл байна. За та бүхэнд 2014 онд спортын их амжилт гаргахыг бас хүсэн өрөөж байна. За баярлалаа. Энэ 2013 онд үндэсний үхийн тухайд ямар ямар одоо амжилттай байв? Тэгээд одоо 14 онд үндэсний үхийн холбоо одоо ямар ажил хийхээр төлөвлөж байна? Энэ талаараа яриад бас усынхаа ард түмэнд сэтгэлээ хаваалцахгүй юу? Баярын мэдчилгээ өргөхгүй юу? За таа бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгээд 13 онд үндэсний баярлал бараа усаагаас Улсын хатцах цолтон, аймгийн улсын начин цолтон дөрсөн та манай улсын ардын бүгд үйдэж байгаа. Аймгт бол шинэ арсан заан дөрсөн тийм ээ? Тэгээд начин дөрсөн шүү дээ. Тэгээд энэ нь бол улсын залуучууд, бөхчүүд бол жил жил ирэх тусам сайн амжилттай барилдж байгаа. Зүгээр сүүлийн энэ жилийн төрөөг авч чадсангүй. Тэрний урталт бол 3 жил төрийн наадмынхаа төрөөг авсан. Тэгээд одоо бол манай залуучууд Усын гал бол усад энэ онд бол бэлтгэл сайтай байгаа. Тэгээд 14 онд одоо улам 13 оныхын амжилтыг бол нөхөлтийн төлөө бүгд өгчүүд залуучууд байна. Өхий зүтгэлтүүд бүгдээрээ л хамжин зүтгэж байна да. Тухайлбал шилдэн шилдэг тамирч нь ахлах 3 дахь сургуулийн тунгалаг тамир, насгалжуулагчаар тис ахлах сургуулийн Цэдэн Мочир, биеийн тамирын багш нар Өндөр Хангас Умбай Бат тогтох шилдэг холбоогоор Хөлбөмбөгийн холбоо шилдэг Испортын шилдэг зүтгэлтнэр хөгжлийн бэрхшээлт иргэдэд холбооны Болдбаатар ивент тэтгэгч байгуулгаар Баян Цөх захиралтай Зилхов компани испортыг дэмжигч байгуулгаар Ган Хуйг захиралтай аймгийн мэрэгжлийн хэмжээтэн газар испортын мастер зул тэмдгээр Улаангон политехник коллежийн багш Баттулга нар тус тус шагнуулсан байна. За өнөөдөр Усан аймгийн испортны шинжлэх ухааны наадмын хөтөлбөрөөрсөн ирж байгаа туулын баяртай байна. Тэгэхээр манай үеийн багш тасалжуулагчид, үеийн тамирчид, үеийн өсвөр үеийн хүмүүс Монгол улсын хэмжээнд бие дэлхийд олимпиад Монгол улсын нэрийг гаргаж Усын нэрийг гаргаж ирж мандалж өгдөгтөө туулын баяртай байдаг. Бүхэн бас аймгийн удирдлагын зүгээс спортын арга хэмжээг дэмжиж ажиллахаар аймгийн засгийн мэргэн гүт тодорхой тусгам тодорхой ажлуудыг үйлчлэлтэйгээр хийж эхлэх байна. Энэ бол манай спортын хувьд бол цаашдаа дэмжиж ажиллах томоохон төлөвлөлт болно гэж хэлэхтэй байна. За баярлалаа. Тэгээд одоо он маань солигдох гэж байна. Тэгээд улс нутгийнхаа ард түмэн тандаж бас мэдшилгээ дэвшүүлэхгүй та. За 2013 байна. Улсчуудын хувьд бол амжилт хүтээлээ дүүрэн бүтээн байгуулалтын нэлээдэг ажлыг хийж амжуулсан юм жил байлаа. Тэгэхээр 2014 онд гэр бүлэрээ энг хамгалан эрүүл мэнд сайн сайхан байхын үлдэтэй өрөлийг дэвшүүлж шинэ оноо амжилт хүлээрээ дүүрэн өгтөраа гэсэн өрөлийг дэвшүүлье. Мөн аймгийн зам Пүрүвийн Баттулга жил бүр спорт брендийн хувьцаар 5 тамирчныг шангиндаг үлээ. Энэ удаагийн шангилыг Өмнөгов сумын Намир Олимпийн танхимын арга зүйч Баттур, аймгийн борийн спорт уяачдын холбооны тэргүүн төгс жаргал, MBC телевизийн хөтлөгч аймгийн начин Пүрүв Жав, фитнес клубын тамирч Нэргүү Баатрыг шагнаж урамшууллаа. Манай аймагт байгаа томоохон групп компаниудын нэг Тобу групп 8 салбар байгууллага ажилчид өчигдөр шинэ жилээр тэмдэглэн шилдэг ажилтан байгууллага хамт олног шагнаж урамшуулсан байна. Тобу группын 3 компани 8 салбар байгууллагаас бүр зоолн төрлийн үйл ажиллагаа явуулдаг томоохон үйлчлэхний салбар байгууллага юм. Энэ байгууллагын хамт олон 2013 онд хийсэн бүтээсэн ажлаа дүгнэж, ажилч хичээнгүү хөдөлмөрч зан чанараа бусдад манлайлдаг шилдэгүүдэд шалруулан шинэ жилээр тэмдэглэн өмрүүллээ. За энэ өдөр 2013 оны үеийнх 2014 оны өгтөх шинэ жилийн баярыг Тобу группийнхэн тэмдэглэж байна. Манай Тобу групп бол 9 одоо салбраас бүрддэг. За 5 тес бах сургууль, Мамун Ашир цэцэрлэг, Өвс шилтгэн компани, Баян 5 тес компани, Баялаг бол компани, Улаангом ресторан,
баялаг уулзалт болгоод маш одоо улам салбартаа ажил өргөө амжилттай үйлчлсэн. 2013 онд манай тоо бүгрэх маань маш их амжилттай ажилласан. Мөн хамгийн одоо анхны үеийн хөвслийн маамын нашир цэцэр 100 хүртэл багтаамжтай маамын нашир цэцэрлэг байгуулсан явдлууд бол бид өвсийнхаа ард түмнийхээ үр хүүхдэд ярьсан одоо хамгийн одоо том бэлэг болсан. За мэнэ өвсийнхаа компани маань өргөжж одоо 8-9 салбараар ажиллаж байгаа учраас бүгдээрээ одоо нэгдэж 10 жилийнхаа ойг амжилттай тэмдэглээд тоо групп болон өргөжсөн явдал бол бас нэг 13 оны одоо том амжилт байлаа. Ингээд өвсийнхаа нийт ард түмэнд тоо групхийнхаа нэрийн өмнөөс шинэ жилийн мэнд дэвшүүлж аз жаргал амьдралын сайн сайхан мэтгий төшөөрөөе. Байгууллагын баярын бичгээр 9 ажилтныг хөдөлмөрийн аварга, дэд аварга, байгууллага аварга, шилдэг байгууллага аймгийн засаг даргын үргэмжлэлээр нэг ажилтныг шагнаж урамшуулсан байна. Шилдэг байгууллага хамт олноор 5 дэс багс сургууль шалгарчээ. За ингээ юуны өмнө өнөөдөр Цэнгэр дэлгэц эвзэн суугаа Ус нутгийнхаа нийт ард түмэнд болон өөрийнхөө хайртай эрдэн чимэгтэй шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлээд тэгээ өнөөдөр одоо дэвшүүлье. Тэгээ өнөөдөр байгууллагын маань шинэ жил болж байна. Шинэ жилдээ бас хөдөлмөрийн авраг гэдэг нэр хүндтэй шагналыг авсандаа бас сэтгэл өдрөг байна. За энэ шагнал маань яг ямар очиртай шагнал байх гэхээр манай байгуулгын юм хамт олны одоо хүч хөдөлмөр шингэсэн хамт олныхоо одоо дэмждэгтэйгээр хамт олныхан одоо сэтгэлээр үргэлж хурцлагдаж байдаг ийм одоо сайхан залуу хүнд ирч хүчээрээ авсандаа баяртай байна. Ингээд байгуулгынхаа шинэ жилийг тэмдэглэж байгаа нийт одоо хамт олондоо 2014 онд өшөө өйлөө амжилт бүтээлээр дүүрэн байж аз жаргал эрүүлэн хамгийн сайн сайхан мөгний хүсэн өрөөж юу сонсон эсэн хүсэн өргөлж эхийн цагаан сүү шиг ариун цагаан замнаар замнаж галын дөр шиг өөдөө бодорж ахын гүлдэтэй сайхан өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. За баярлалаа. Юуны өмнө компанийнхаа хамт олонд шинэ жилийн баярын мэнд хүргье. Тэгээ би бол энэ компанид бол одоо 11 жилдээ ажиллаж байгаа анхны ажилч нь. Тэгээд одоо яг 11 жил ажиллахын өндөрөөр үнэлж байгааг нь аргуулсандаа баяртай байна. Группинг аргуулсан байгууллагын тун хөлөгн зардыг 5 төс басруулын хамт олон байна. Одоо сая ажилтаа өгж байгаа дэлсэн байна. Дамсан байна өөрсдөө аа. Хэсэг реклам сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээ авчсан нь.